ховоот олгоогүй учраас шалгуулахад бэлэн гэдгээ илэрхийлсэн байна. Улсын хурлын гишүүн бүрд орж хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн сайд улаан 12 компанид мах экспортлох квот олгосны 9 нь бүгд найрамдах хятад ард улсын компани гэж мэдгдсэн. Тэгвэл манай улс 140 орчим махны үйлдвэртэй, үүний 130 гаруй нь эдгээр зөвшөөрөлтөй 12 аж ахуйн нэгжид 1 кг мадууны махан дээр 12 юаны төлбөр төлж мах нийлүүлдэг гэх мэдээлэлч өгсөн юм. Мөн өнгөрсөн хугацаанд 1 хон ямаа борлуулсан малчин 20 сая төгрөгийн авилгыг улаан сайдын халаасанд шууд бусаар төлсөн гэж бүрд орж гүшүүн мэдээлсэн. Энэ асуудалтай холбоотойгоор хүнс хөдөөж байгаа хөнгөн үйлдвэрийн сайд улаанаас тодруулахад махны квотыг хуулийн дагуу олгодог ямар нэгэн авилга авсан асуудал байхгүй гэх тайлбарыг өглөө. Засгийн газар дээр ингээд ярихад бол энэ квот олгосон нь бол улаан сайдын бүр утаа үйл ажиллагаа. Тийм учраас огцруулна ийм хууль санаачилсан гэсэн байна лээ. Тэгэхээр одоо квотыг бол хуулийн дагуу олгож байгаа. Хуулиас зөрчсөн ямар ч үйл ажиллагаа яваагүй гэдгийг би хариуцлагатай хэлмээр байна. Өнөөдөр энэ махны квот хуваарлах тусгай зөвшөөрөл өгөх квот тогтоох асуудлыг бол бид нэр яамн дээр одоо тусгай ажлын хэсэг байгаа. Энэ ажлын хэсэгт одоо яамны ажилтнуудаас гадна мэрэгжлийн холбоодын төлөөлөл орсон байгаа. Тийм учраас мэрэгжлийнхээ холбоодоос бид одоо нууж хааж далдуур шийдэж байгаа нэг ч асуудал байхгүй. Энийг би хариуцлагатай мэдгэдэж. Одоо яам ингээл одоо квот өгтөө авилгатай үнээр өгч байна. Авилгатай үнээр квота авсан учраас мах одоо бэлдсэн аж ахуйн нэгжүүдээс бид нэр одоо энэ зардлаа нөхсөн үнээр авна гэж одоо ийм гажуудал үүсэж гэнэ гэсэн яриа гарсан байна лээ. Тийм асуудал байхгүй. Хүнсний авилга байдлын зөвлөөр хилэлцэж бүгд найрамдах хятад ард улс руу экспортлох махны хэмжээг тогтоож экспортлох компаниудад зөвшөөрлийг нь олгохдоо нээлттэй сонгон шалгаруулдаг байна. За өнөөдрийн байдлаар зөвшөөрөл авсан нэг ч компани байхгүй гэдгийг салбарын сайд нь хэллээ. За бид энэ сонгон шалгаруулалтыг явуулахын тулд бол мэдээллийг ил тодор бүх мах үйлдвэрлэх одоо аль бий ёсны зөвшөөрөлтэй үйлдвэрүүдэд олгож байгаа. Энд бол бүгд хэний ч оролцох бүрэн эрхтэй. Ингээд одоо хоёр улсын хооронд мах экспортлох, импортлох одоо шаардлага техникийн нөхцөлийг, болцлыг хангасан тэр компаниуд бүгдээрээ оролцох боломжтой. За энэ дээр бол одоо 20 гаруй одоо ийм үйлдвэр аж ахуйн газраас санал ирсэн байгаа. Одоогоор хэнийн ч аль бий ёсны зөвшөөрөл өгөгдөөгүй. Мах экспортлох зөвшөөрлөггүй ч экспортод гаргах зориулалтаар их хэмжээний мах бэлтгэсэн аж ахуйн нэгж хэд хэд байгааг салбарын сайд нь хэллээ. Өөрөөр хэлбэл дүрм журмаа зөрчиж их хэмжээгээр мах бэлтгэсэн зөрчил гаргасан байна. Энэ асуудал салбар яамн дээр бодлогын хэмжээнд яригдж байгааг мэдгдсэн юм. Дараагийн мэдээ хүргэе. Засгийн газрын ээлжид